Canon Maxify GX70 бол офисын орчинд бага зардлаар их хэмжээний хэвлэл хийхийг зорьсон хэн бүхэнд зориулсан ухаалаг шийдэл. Хэвлэх, хувилах, сканердах, факс илгээх зэрэг бүх үйлдлийг нэг дор гүйцэтгэх 4-in-1 принтер юм. GX70-ын гол давуу тал нь өндөр хурд, минутад хар өнгөөр 24, өнгөтөр 15.5 хуудас хэвлэнэ. Хүлээлгийн хугацаа бага тул ажлын урсгал саатахгүй. Офисын бүтээмжийг шууд нэмэгдүүлнэ. Мөн хоёр кассеттэй тул нийт 600 хүртэлх хуудас ачаалж олон хуудсыг тасралтгүй тогтвортой чанартайгаар хэвлэх боломжтой. Усны хамгаалттай бэх ашигладаг учраас хэвлэсэн материал дээр ус хасгарсан ч бичиг арилахгүй. Баримтыг урт хугацаанд найдвартай хадгалах боломж бүрдүүлнэ. Холболтын боломж уян хатан. Wi-Fi, LAN, AirPrint, Mopria дэмждэг тул гар утас, зөөврийн компьютер болон дотоод сүлжээнээс шууд хэвлэнэ. Олон хэрэглэгч нэгэн зэрэг ашиглах боломжтой. Бэх дүүргэлт цэвэрхэн, асгарахгүй шийдэлтэй. Засвар үйлчилгээний зардал бага, өдөр тутам ашиглахад хялбар. Үүнээс гадна Canon Maxify GX70 нь нэг хуудасны хэвлэх өртгийг зах зээл дээрх хамгийн бага түвшинд барих боломжийг олгож байна. Хар бэхээр ойролцоогоор 9000, өнгөтөр 21 мянган хуудас хэвлэх хүчин чадалтай. 2 жилийн хугацаанд дунджаар ердөө дөрвөн удаа бэхээ солих тул нийт зардлыг мэдэгдэхүйц бууруулна. GX70 нь өнгөт хэвлэлийн хэрэглээ өндөртэй офисуудад нэн тохиромжтой. Сард 300-аас 2500 хуудас хэвлэх хэрэглээнд санал болгох бөгөөд сард 45 мянга хүртэлх хуудас хэвлэх дээд хүчин чадалтай. Canon Maxify GX70 бага зардал, өндөр бүтээмж, найдвартай сонголт.